За, hello guys, энэ тэмцлэгийн блог сүр тоглож байна. За, тэгээд Яма болон Тушита, Тушита гинэ. Dragon Talon авах байгаа. За, тэгээд нэг Kitsune Dark Blade giveaway яасан бэ гэвэл Dark Blade giveaway 3 сарын 18 буюу цэргийн баяраар, Kitsune giveaway маань 3 сарын 20-нд болох байгаа. За, та тэгээд орж амжаагүй байвал тэгээд шууд доор comment хэсэг нэр мэрээ бичээ ороорой заяа. Тэгээд миний Discord сервер ороорой. Эхлээ Gems даръя. Эхлээ Gems даръя, Gems даръя, юу унах болоо. Хүн Bruh. Ice. За, яах вэ, яах. Яах яах. За, идлээ ямага авъя дөө. Та хаана идэвэл юм ч одоо. Би мэдэхгүй, би хуучны мэднэ. Чи туслах хүн байхгүй юм бидэхгүй. Туслахыг хүсвэл ингээд Discord сервер ороод бэлэн байж байгаа. Би яг хизээ нэг өдөр шууд би тийм бичлэг хийлээ, туслаарай гэж хэлнэ. Тэгээд туслах хүн байхгүй. Одоо би ганцаараа хийж байна. Хааш явахаж мэдэхгүй байна. Хуучны нь бол би мэдтiin, нэг хүрхрээ байгаад тийм. Тэгээд тэр нь хаач идэвэл мэдэхгүй. Энэ доош юм бол энэ доош л юм шиг байна да. Угаасаа нэг жоо сонио харагдаад байгаа. Оо, энэ мөн л юм шиг. За, энэ яач гацч байна. Мэдээж гацалтай, энэ бол угаасаа хэвийн зүйл. Оо, ийм болцсон юм. Энэ бол зүгээр зүгээр л хүрхрээ гэдэг юм сте. Ори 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 ори. Йоо, энэ минь ийм болцсон юм уу? Энэ зүгээр нэг өмнө нь бол зүгээр нэг гонцгой шув шулуун байдаг байсан шүү дээ. Гоёлж гинэ, гоёлж, гоёлж. Одоо чи яадаг лээ? Эвдлэх юм байхгүй. Ма эвдэрсэн үү? Яа, эвдэрсэн байна. Гацж байна. За, зэдлээ шууд. Эндээс нь дараа дарс дарж аваад авчдаг тий. Дарыг, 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 дарыг. Хурдан хурдан дараа дараа, spam spam. Яа, болохгүй яа ч юм. За, дахиад, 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 бити шатар, бити шатар, шууд дар. Дараад. Yes, да, яма. Okay, яма авсан. Оо, Demon mode гинэ. За, шууд Dragon Talon авъя. Dragon Talon. За, одоо идлээ чи нөгөө нэг castle очиж raid хийхгүй бол бас болохгүй байгаа. Энэ жимсэрээ raid хийч. 5000 frag хэрэгтэй болт юм билээ. Надад 4000 байна. Тэгээ шууд нэг raid хийчи. Тэг мөнгө нь бол бэлэн байна. Бэлэн, за, бараг хэлвэл, за, мөнгө нь бол байгаа. Тэгээд 4000 frag байна. Одоо нэгэ 5000 болгоно. Тэг Dark Raid амархан гэдэг юм. Тэгээ Dark Raid хийж үзье. Хүмүүс ч бүр амар амархан, хамгийн амархан raid Dark Raid гэдэг хэлдэг. Тэгээ одоо Dark Raid хий. Тэгээ туслах хүн байхгүй, мэдээж би бол ганцаараа хийн, хөөх юм. Тэгээд та ядас тэгээд Discord серверд ороод туслана гэвэл бас тэгээд тусч болно. Тэгэхгүй минь raid хийхдээ ч ганцаараа тэгээд чадахгүй. Тэгээд хөөж хөөж боо юм болох бах. За, ороод ирсэн. Тэгээд дахиад саяны мэдээлэл хүргэе. Тэгээд Dark Blade giveaway бол 3 сарын 18 буюу цэргийн баяраар болно. За, тэгэнгүүтээ нөгөө нэг Kitsune giveaway маань 3 сарын 20-нд болох байгаа. За, та хэд тэгээд орохыг хүсвэл хэд хоногийн хугацаа, бараг, за, бараг 4 хоногийн хугацаа байна. За, тэгээ орохыг хүсвэл миний Kitsune giveaway бичлэг рүү ороод, тэгээд доор нь comment хэсэг дээр нь username бичээд, тэгээд like, subscribe дараад бэлэн байж байгаа. Хамгийн гол нь Discord серверд орох хэрэгтэй шүү. Discord сервер дээр би юугээ юу Kitsune болон хамаг giveaway хаймыг шалгаруулна шүү наа. Ойлгосон мэт. Тэгээ farm ж байна. За, тэгээ хөөх юмт ингээд Discord серверд нь хүн ч орж ирэхгүй. Тэгээд яах ч юу, тийм болохоор ингээ хөөх юмт ганцаараа л farm ддаг юм. За, сүүлийн аралт. Уул нь оллоо гэсэн бол хурдан л хийчихсэн. Тэгэхгүй ганцаараа болохоор чаавас тэгээд юм уунч байхгүй. Тэгээд туслах хүнч байхгүй. Тэгээд тэгээ private server рүү болохоор амар хэцүү байна. Тэгээд нэг өдөр би private server нээхээрээ тэгээд та нарыг аваад тэгээд цуг тоглоно. Тэгэхгүй ингээд гой гой тэмцээн зохиогоо тоглоно шүү. За, болсон. Яа, за, одоо шууд Hydra руу явъя. Chest авчи. Hydra, Hydra. Hydra руу очиж авна шүү дээ. Okay. Гацж гин. Тэр дээшээ да. Яг тэр зам амтай. Энд дуудаач чи яж өөр газар байдаг болсон шүү дээ. Уул нөгөө нэг каст юу лээ. Мэдгүй, нэгсэн нөө газар байгаад идэгс болцсон байл. Амар өндөр өсөрч байна энэ бүр. Яаж чад буддаатай. Яаж хахад анжил анжил өндөр өсрөх байхгүй юу? Ээ, одоод bro. Fighting style авъя. 3 сая 5000 franc. Okay. Oh my God. Йоо, ийм гоё болсон юм чинь бүр цохингууд бүр байж на шаардаа. Йоо, зүгээр нэг жижигхэн галасаад, улаан галасаад байт. Энэ бүр саруу маруу гараад энэ бүр амар байна. Одоо чамтай ярьж болох уу? Энтэй яахаар ярьд юм бэ? Dragon тал аваад ам ав гэлээд шин. Тийм болохгүй. За, энийг яг дараа хийнэ. Бүс мүсийн цуглуулнаа. За, guys, тэгээ энэ хүрээд бичлэг маань дууслаа. Тэгээ үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. За, тэгээд Discord серверд маань ороорой. Bye.